Quindi a stata short, oppa zia, oppa. Одоо миний 38 нас хүрч байна. Том залуу болж байна. Энэ хугацаанд одоо ингээд 3-4 жилийн өмнө хаалганд орсон. Хорвогийн бүх хүмүүсийг сонсдог боллоо. Эмэгтэй хүний дуу хоолой ийм юм байна. Эний ээж юм байна. Энэ ах их юм байна гэдгийг бүгдийг мэдрээд одоо өсөж явна. Манай хүүч нь жоохон сонсохгүй тэгээд яг нэг сонсголгүй хүмүүсийн ч юм уу ер нь нэг ийм хүмүүсийн нэг жоохон уур амьсгал байна л да. Ширүүн ууртай. Хүнтэй харьцах харьцаа муутай. Тийм л ирчихсэн. Тэгээл одоо энэ хүүхдтэй яаж харьцнаа гээл би ч мөр хүүхдтэйгээ харьцахын тулд одоо нөгөө нэг хил яриа заслын сургалтын төртөл өрийг хамруулж явж ирсэн. Хүүхдтэйгээ харьцахын тулд. Тэгээд хаалганд ороод ингээл анхны дуу чимээгээ сонсоод анхны авэ үсгээ хэлэхгээд дээр нь одоо тэр үг болгон одоо хорвоотой танилцсан түүх гэдэг л болсон би тэр үед. Ягаад гэвэл бүх юм шинээр аяг гэж үе. Сандал гэж үе. Бодвол гэнэ хувц гэдгээр бол бүх юм базагдчихын тийм үү хувцсан дотор одоо ханцуутай ханцуугүй хувц дээгүр хувц дотор хувцгийн ангилагдаад ирэхэд энэ болгоныг зааж эхэлсэн хүүтэйг тийм манай хүүгийн хувьд бол яг хөө тэгээд сонсохгүйгээс болж ууртаа гэж би сайн хэллээ дээр нь жоохон хөдөлгөөн удаантай тэгээд нэг жоохон тийм нэг жоохон их ицэн хий нэг тийм л хүүйсэн одоо зэр бол чөлөөтэй харьцдаг сэргэлэн цаваа хүү баг их тусч их нийтч хөөхт хизээч хүний энэ одоо жишээ нь би энэ хөөхтөд найзлахгүй одоо хөөхтүүчний хоорондоо найзлахгүй нөхөрлөхгүй их нэг хэсэг хөндөй байдаг байхгүй ингээл хоорондоо нэг жоохон машин тэрэгнэс болол булаацалтаа л муутахар миний хүйсэж тэхгүй 5 минут болол инээцэн л нөөтгтөгөө тэрвэрлдэл сугталцаал явчихдаг их нийтч хөөхт болгон хөөрхөө бид нар чинь хүүхэд болгон нэг далдав яста хүүхэд болгоноос ингээ харахад нэг хөөхөн чанар заавал харагддаг байхгүй а бэлгээгээс бол одоо тэр одоо шинэ ингээл миний үгийг чинь тэр хоёр суулгацын чихийг ингээл тэр чихийн авлаа их сонсохгүй шүү дээ тий тэгээл нэг хүүхдүүд бол одоо тэрийг зүүн чих гэдэг юм уурал цуцаар л тихгүй одоо бол би сонсомоор байна шүү дээ л гэж хичээдэг юмруу их тэмүүлдэг хүүхд тэгээл хүүтэйгээ уулзрал анх энэ хаалгаа хөөцөлтөл ерөн хүүгээ сонсгол оруулах найдвар юу вэ энийг судлыгээ судлаад тэгээ би мэдл имлэгтэй холбогдчихсэн. Тэгээ энэ бол ерөөсөө л асуудал биш. Харин ч эрт оруулж хүүхдийн нөгөө хэл яриаг хөгжүүлэх ёстой юм байна. Тэгэл хаалганд орулсан ер нь нэг тийм тэр хаалганы төлбөр зардал бол яг нөгөө нийгмийн татгалаас сөнгөлөгдөн. Дээр нь энэ манай энэ одоо энэ орчин үеийн залуучууд айгүй мундаг сэтгэлтэй, сэтгэх хүйтэй болцсон юм байна. Чадвартай болцсон байна. Одоо тэр хаалганд 40 нойрсуулагч цувлэгч орж байгаа шүү. Тэд нар бүгд зардлаа асаад манай хүүхд 6 сая 500 мянгаар орж ирсэн. Тэгэл энэ төр чинь бас л нөгөө хүүхдийн төлөө гэсэн сэтгэлтэй лагшин гэдэг нэг мундаг эмэгтэй байгаа. Тэр эмэгтэй шууд туслаал. Тэгэл миний хүүхдийн хаалганы бүх юм нь бүрдээд орж ирсэн. Яг гоо миний хувьд бол одоо тэр өөрөө шинжилгээ эмчилгээ томцолгоо юмнуудыг өгөөл явж ирсэн. Яг гэвэл би хүүхдээ аль болохоор хурдан хөгжүүлээ. Яг гэвэл цэцэрлэгийн нас одоо удахгүй сургуульд орох нас нь боллоо гэл. Тэрнээс нь өмнө би хүүхдээ сургуульд оруулах хэвээр үеийнхэн тань яа гэж хэлэн инээ чөхрө тоглуулах хэвээр хүүхд нэг адлах хэсгүү бид нар чинь хорндоо гэл. Тэгэл яг цаг хугацаанд тохирол хаалгаанд ороод амжилттай сайн жил нэгдүгээр ингээд төгссөн. Миний хүү чинь саяханаас нэг мөрөөдөл ерөөсөө ингээд би цагдаа олно гэл. Тэгээд миний хүүгийн ганц хүсэл өгдөн штэ жоохноос бүр сонсохгүй байх цагаас ярдгэн онгоц цараал аягүй хөөрдөг. Тэгэл хоёлаа өстө ингээл нисэн штэ л гээд тогтдог дандаа. Тэгэн өстө гэд би одоо бас заримдаа чудлаа их муухай хүүхдээ гомдож байна. Тэгсэн сүүлийн үед ч одоо нэг бас их чин энэ дээр бас өөрийнхөө гэр бүлийг магтаж байгаа юм шүү. Бас ингээд айгүй баярлж явдгий. Миний охин ч одоо ингээд их сургуулаа төгссөн хуульч мэрэгжэлтэй охин маань одоо ингээд байнгын асаргаа, дон, тэр сургаалт,
эмлэг тэмцэн чи би хэвтий би түүгээ хараад хэвтий гэл ингээд аваа хэвтдэг. Тэгсэн нөгөө хүүхд маань одоо бэлгэ маань сүулдэ надтай биш анаатайгаа зүг онгоцоор ниснэ гадаад юм наа гэдэг болсон байлээ намайгаа яа. Тэгээд их хөөрхөн мөрөөдөлтэй штэ онгоцоор ниснэ гэд. Тэгсэн сүүлийн үед одоо саяхнаас энэ эмлэг тэмцээд бас энэ хүмүүсийн бие биенийг хүндлэх хайр гэдэг юм их ойлгож эхэлж байна л да. Сая эмлэг тэмцээд гарахтаа би эмч болно. Уу яагаад нөгөө онгоцоор явах онгоцоор явно гэхдээ би онгоцны нисгэгч болохгүй эмч болно. Оо миний хүү яагаад эмч болохоор болов гэсэн чинь тэгжэлээш. Хүүхдэд тусалдаг хүн болмоор гэнэ. Ингээ бас том болж ийн ухаан тэлж ийн бас тий нөгөө нийгмийн сайн сайхныг хараад өөр төр тусгаж авч ийн л гэж би харж байгаа хүүхдээ. Эцэгтэй хатаа. Олон чинь олон моногүй чөтөө чарга олон чинь тэр дүүрэн алхаг чинь хүчтэй алтан нааны тоцоголтой